Арьсны өнгийг сэргээн цайруулах сэвхний эсрэг үйлчилгээтэй ич бүрдэл. Таны арьс харлан сэвхтэж зүс царайг тань гундаан байгаа юм биш биз? Нар салхи гадны нөлөөнөөс үүдэлтэй арьсан дээрх нөсөөд толбонууд ихсэж өөртөө итгэлгүй болсоор байна уу? Тэгвэл одооноос дараах гоо сайхны иж бүрдлийг хэрэглээрэй. Арьсны өнгийг сэргээн цайруулан сэвх нөсөөг үгүй хийх иж бүрдэл. Савлагааны хувьд хоёр төрөлтэй. Эхний иж бүрдэл нь дотроо 6 ширхэгтэй. Үүнд арьсыг цайруулан өнгө сэргээн сэвхний эсрэг үйлчлэх шингэн саван. Арьсыг цайруулан өнгө сэргээн сэвхийг үгүй хийх усан суурьтай тос хоёр ширхэг. Арьсыг цайруулан өнгө сэргээж сэвхний эсрэг үйлчлэх сүүн шингэн. Мөн сэвхний эсрэг тоник, цайруулах үйлчилгээтэй эссенс багтаж байна. Харин дараагийн савлагаа нь дотроо 5 ширхэгтэй. Үүнд нүүр цэвэрлэгч, сэвх нөсөө тол барилган цайруулах тос хоёр ширхэг, тоник, сүүн шингэн орсон байна. Одоо хэрэглээ бүрийг нэг бүрчлэн тайлбарлан хүргэе. Хамгийн эхлээд арьсыг цайруулан өнгө сэргээж сэвхийг үгүй хийх үйлчилгээтэй шингэн саван хэрэглээрэй. Далайн гүнээс гаргаж авсан ховор төрлийн далайн замгийн охин арьсан дахь ус дутагдсан хэсгүүдэд хүрч үйлчлэн илүү чийглэг болгохоос гадна арьсны гадаргуу дахь тууралт, батга, сэвх нөсөө толбыг аажимдаа бүдгэрүүлэн арьсыг нөхөн сэргээн гүн цэвэрлэнэ. Хоёрдугаарт цайруулах үйлчилгээтэй эссенс. Усны гайхамшигт бүтэцтэй ба арьсыг чийгшүүлж, арьсны уян хатан чанарыг сайжруулж, булчинг зөөлрүүлэн арьсны балансыг тэнцвэржүүлнэ. Гуравдугаарт арьсыг цайруулан өнгө сэргээх сэвхний эсрэг тоникийг хэрэглээрэй. Цагаан хус, цан цэцэг, индернил цэцгийн охи болон өвөрмөц жижиг молекултай бас хүү витамин С-гээр баяжуулсан энэхүү тоник нь нөсөө үүсэхээс урьдчилан сэргийлж арьсны өнгийг жигд цагаан болгоно. Харин дөрөвт та сэвхний эсрэг үйлчлэлтэй сүүн шингэнийг хэрэглэнэ үү? CJ витаминаар баяжуулсан энэхүү шидэт сүүн шингэн нь хөгшрөлттэй тэмцэж арьсыг булбарай зөөлөн болгох ба төрхөх бүрт торгомсог байдлыг мэдрүүлж дусал бүр нь таны арьсанд чийгийг өгөх болно. Харин эцэст нь арьсыг цайруулан өнгө сэргээж сэвхийг үгүй хийх усан суурьтай цайруулах тосыг хэрэглээрэй. Дээд зэргийн өтгөн арбутин болон никотинамид зэрэг цайруулагч элементүүд нь арьсыг цайруулж нөсөөг бүдгэрүүлэх үйлчилгээтэй юм. Ийнхүү иж бүрдэл хэрэглээг дараалал болон 1-2 сар хэрэглэснээр таны арьс эрчимтэй цайрч зөөлөн булбарай болохын дээр олон шалтгаанаас үүдэлтэй нөсөө толб сэвх бүдгэрэн өөгүй толигор арьстай болох болно. Энэхүү сэвхний эсрэг иж бүрдлийг олон эмэгтэйчүүд хэрэглэн өдгөө толигор тунгалаг арьсаараа бусдыг гайхуулан байна. Та дэлгэцэнд харж байна. Эдгээр эмэгтэйчүүд нэг сарын хугацаанд хэрэглэн ийм өөрчлөлтөнд хүрчээ. Та ч бас өө сэвгүй тунгалаг царайгаар өөрийгөө илдэг. Энэ бол арьсны өнгийг сэргээн цайруулж сэвх толбыг үгүй хийх бүтээгдэхүүн.